За та бүхэнд амралтын өдрийн мэнд хүргэе. За цагаан будааны талаар бяцхан зөвлөгөө өгөхөөр энэхүү бичлэгийг хийж байна. За миний хувьд Японд сурч ажиллаж амьдарч байсан. За японочууд цагаан будаа хэрэглэхдээ энэ агшаахаас өмнөх нь цайруулад тэгээд агшааж хэрэглэдэг. За цайруулад удчихлаар цагаан будааны амт чанар алдагддаг гэж үздэг учраас тэр юм. За ингээд ер нь айл болгонд энэ үүнийг бол сайн мэддэг. Айл болгонд жижиг оврын цагаан будаа цайруулагч байдаг. За миний хувьд E-Mart зэрэг дэлгүүрүүдэд цайруулаагүй будааг импортоор оруулж ирж зардаг. За ингээд цайруулагч машиныг бас тэнд тавьсан байдаг. За ингээд цайруулаагүй будаа бодлож аваад тэр дор нь цайруулж 7 хоногийнхаа хэрэглэх цагаан будааг ингэж хэрэглэдэг ээ.